За хамтдаа дараагийн дугаас орцгаая. Өсөлтийн дугуй Капитал бандын зөөлөн үнсэлт гэдэг нэг сайхан дугаар хамтсарья. За одоо ингэ болоо. Ер нь айгүй гайгүй амархан байна. Ирхэмээр тавьчих. Дөрвний дөрөв хэмжээ. 1 2 3 4 гэсэн ийм цогцолтой. Доош 2 удаа пауз цогцоод
Дээшээ 3 удаа тасалбаргүй цохиод доош шууд болгоно. За ингээд 4 татвар яваа. За тэгээ дундуура 4-ний 2 хэмжээ бол хуваагдаж байгаа. Тэгвэл нэг цохилтын дотор 2 аккорд орж иж байна. C дээр доош 2 цохио, G дээр дээшээ 3 доош 1 гэдэг болно. AM7 дээр доош 2 буцаад G дээр дээшээ 3 доош 1 гэдэг болно. За энэ хэмжээгээр тоглоод тоглоё явчих гэсэн. За энэ дунд ганцхан битүү аккорд байгаа барилтаа. Тэр нь Fa major. За энийг анхсарч байгаа хүмүүс нь чаддгүй барьж шилжүүлж тэнийг амархан тоглох арга бол нэгдүгээр хуруугаар босгоод хөндлөн хаахгүйгээр нэг хоёрдугаар утсыг дараад гараа ингээ атгах хэрэгтэй. Ингэж атгаад ингээ барих юм бол гайгүй баригддаг. За ингээд бас эвгүй чадахгүй байвал зөвхөн хоёрдугаар утсыг босгоод нэгдүгээр ладан дээр нэгдүгээр хуруугаар дарчих хэрэгтэй. За ингээд фаг тоглож болно. Эвтэл ахмад гэж дуурна. Эсвэл за ингээд босгоод фаг гэж тоглож шүү дээ. За тэгээд бусад барил аккордууд бол дандаа open буюу задгаа байгаа. G байна, E байна, AM7 байгаа. Зарим тохиолдолд AM тоглож байна. Тэгээд DM-ийг юу нь бол DM7-ээр нь бол энэ дондор илүү гоё зохицож гоё дуурна. Энийг яаж болж байгаа гэхээр 1 2-ыг цуг нэгдүгээр ладан дээр нэгдүгээр хуруугаар хөвтүүлж дараад 3 дугаар утсыг 2 дугаар ладан дээр дарахад болно. За энэ DM7 гэдэг аккорд. Энэ аккордод тоглохдоо ер нь цохилтоо болж доотлын 4 утсыг тоглох хэрэгтэй. 4-өөс доош тоглох хэрэгтэй гэсэн үг. 5-ыг дуурах юм бол ер нь жоохон буруу дуурна. 6 дуурах бүр буруу дуурна. Ингээ буруу сонсогдно. Тийм 6-гаа дээрээс хаажгаад за 5 жоохон сонсогдвол ер нь гайгүй. Гэтэ болж болохгүй байвал тэр. Тэгээд хаажгаад цэвэрхэн сонсогдно. Тэгэхгүй юм бол жоохон буруу сонсогддог шүү. За тэгээд энийг анзаараад болчихно биз. За тэгээд бусдаар бол гайгүй амархан. До мажорын дуу байна. Тэгээд бүгдээр нь амжилт хүсье бичлэгээ үзээд дуугаад багаж тоглож сураарай. Асуух зүйл байвал комент хийгээд асууж болно. За баярлалаа.